Тулга дэвжих компани. Сайн байцгаана үзэгчдээ, зөв сонголт нэвтрүүлгийн маань ээлжийнхээ дугаар яг одоо Тулга дэвжих компаниас үзэж та бүхэндээ үргэлжлүүлэх хүрч байна. Тулга дэвжих компани нь Мачин төмөндөө хэрэгцээтэй бүхэл бараа бүтээгдэхүүнийг хамгийн хямд хүн өргөн сонголтоогоор үзэж та бүхэнд санал болгож байна. Ингээ та бүхэн дараах мэдээлэлд анхаарал хандуулна. Нүүдлийн соёл хэрэгжлийн хадгалан авч яваа монголчуудын тухайд нүүдэл хийхэд авсаархан амар хэлбэр, замын бартаад эвдрэл багтаа, малчтаа зориулагдсан цахилгаан бараа бүтээгдэхүүнийг сүүлийн 10-аад жил хэрэглэх болсон. Тэгвэл шинээр үд хаалгаа нээж байгаа тулга дэвжих компанийн малчин төмөндөө зориулан хэрэглэн гаргаж байгаа чанартай бараа бүтээгдэхүүнийг та бүхэндээ энэ удаа онцлон танилцуулж байна. Автомат механик гэсэн хоёр төрлийн тохиргоотой дөрвөн төрөлд хөлдөөвч, моно дэлгэцтэй нарны тойл, зурагт дөрвөн төрөлд цэник зохицуулагч, угаалгын машин, мотор, инвертер, мөн хотны гэрэл, дуран, гар чийдэнгээд олон нийт төрлийн чанар сайтай бараа бүтээгдэхүүнийг эрхэм малчин төмөнд та бүхэндээ санал болгож байна. Мэдээж худалдаа авсан бараа бүтээгдэхүүн тус бүрт 12 сарын баталгааг олох нь. Улгандаа гадаан бадраасан Монгол малчид дэвжих учиртай. Тулга дэвжих компани. Мөн Баян онгор хөвсгөл хинти Арангай Өрангай аймгийн Хар хорин сумдад салбарааны малчиддаа илүү ойртон ажиллаж эхэллээ. Улаанбаатар салбараас бараа захиалгаар худалдан авалт хийсэн тохиолдолд хот хоорондын тээврийн зардлыг тулга дэвжих компани бүрэн хариуцсан ажиллах болно. Эрхэм харилцагч малчин төмөн та бүхэн дараах салбарын дугаарууд руу шууд холбогдсон бараа бүтээгдэхүүний мэдээлэлээ авах боломжтой. Улаанбаатар салбар утас 8061-6867, 98-68-67, Баян онгор салбар 89-1-7-34, Хөвсгөл салбар 96-1-68-67, Хинтээ салбар 80-40-68-67, Арангай салбар 98-95-22-22, Өврангай Хар хорин сумын салбар 98-84-12-89. Мөн малчид та бүхэндээ илүү ойртох зорилгоор бусад аймагтаа гэрээд борлуулагч шалгуулж аавна. Чанар сэтгэл ханамжийг эрхэмлдэг малчин төмний хэрэглээ тулга дэвжих компани. Зүү сонголт нэвтрүүлэгтэйгээ хамттайсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Энэ удаагийнхаа ээлжит дугаараар тулга дэвжих компанийг онцлон та бүхэндээ танилцууллаа. Илүү их дэлгэрэнгүй мэдээллүүдийг яг одоо үзэгч та бүхэн доор гарж байгаа эдгээр дугаарууд руу залхан авах боломжтой. Улгандаа гадаан бадраасан Монгол малчид дэвжих учиртай. Тулга дэвжих компани.